За ингээд цацаа подкаст маань хэлж байна. За өнөөдөр бол нөхөртэй хайрлагдах нууцын 3 дугаар нууц нэгаа. За энэ нууцаас эхлээд ерөөхдөө маш товч тодорхой ярихаар шийдсэн. Арич оноршуудад том шиг надад өөртөө санагдсан. Бас тийм санал ирсэн байгаа. За тэгээд шууд подкастт орё. 3 дугаар нууц бол нөхрөө номер 1-т тавих гэж. За тэгэхээр яг эхлээд эмэгтэйчүүдээс асуумаар байна л да. Та гэр бүл өөрөө хөхөд за өөр хаан нөхөр өөр хаан ээж аав ахトゥ төрөл төрөсөд за тэгээд өөр хаан ажил мөржил сонирхол хөсөл мөрөөдөл гэр орны ажил одоо юу ядин те эднэрийн хаан алиг нь хамгийн ихэнд тавьдаг вэ? Нэг номерт хинэн байх хүүхдүүд ч юм байна уу гэр орон ч юм байна уу? Эсвэл таны хөсөл мөрөөдөл байна уу? Эсвэл таны өөрөө ч аав ээж байна уу? За яг энийг нэг хэсэг бодоод өөртөө нэг хариулт өгөрөө дотроо. А харин дийлэн хэмэгтэйчүүд маань гэр орны дүүртэй ч гэдэг. За жишээлбэл гэр орон зааварлаа, хувцас өгсөн гүүч гэдэг юм уу, иймэрхүү үнцэг дээрээс. А нөгөө тал нь болохоор өөр хүмүүстээ хамгийн ихэнд тавьдаг. За энийг бол угаас тайлбарлаад авах ойлгомжтой байгаа. Тэгэхээр нөхрөө нэгдүгээр тавих шалтгаанууд яагаад бид нар заавал нөхрөөд нэгдүгээр тавих хэвээр вэ? За хамгийн ойлгомжтой асуудал бол нэгдүгээрт хүүхдүүд маань өсөөд том болоод тусдаа гараад бие даагаа явна. За энэ үед би нөхртөө үлдэнэ. Би хүнтэй суулаа гэж бодоход доор хайж би нэг 20 за болио 20 би 25 настай суулаа гэж бодоход бид хоёр нэг 65 жил 70 жил амьдралаа гэж бодоход доор хайж нэг 50-60 жилийн хамтын амьдрал байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань өсөөд том болоод явлаа гэж бодоход цаана ахиад бараг 20-30 жилийн амьдрал үлдчихэж байгаа учраас хүүхдүүдгүйгээр үлдэх амьдрал байгаа учраас нөхрөө нэгдүгээр тавих хэрэгтэй. Хүүхдүүд бол хоёрт. Тэгэхээр хүүхдүүд маань хизээ нэг цагт үрнээсээ гараа авчнаа. За энэ бол нэгдүгээр. А хоёр дугаарт анхны хүүхэд гарах үртэл болохоор эмэгтэй хүн нөхрөө яг номер 1-т тавьж явж байгаа. Тэгээ хүүхэд гараад эхлэнгүүт эмэгтэй хүний яг байгалийн тэр зүүн сонгороо аюулгүй хамгаал хүүхдээ өсгөх боожуулах гэдэг энэ ажил дээр бүх анхаарлаа хандуулад нөхөр нь ерөөхдөө хоош тавигдчихдаг. Одоо сексийн хувьдч тэр одоо хайр халамжийн хувьд анхаарлын хувьдч тэр ер нь ерөөсөө бүр хоош орчдөг. Тэгэхээр яг энэ маань өөрөө урт хугацаанд өргөжлөөд ирэхээр за тэгээд дээрэс нь нэг хүүхэдтэй байх нэг өөр гэтэл манайхан ч бас айгүй ойр орхон төрдөг хүмүүс бас нэлээ их байгаа. А тэгээд эсвэл хүүхдээ дөнгөж гаргачаад ахиад давхар ажиллая хийж байгаа хүмүүс бас байгаа. Тэр нөгөө ажил хүүхэд гээд нөхөр бол бүр хаягдчихдаг. За тэр харьцаа бол ерөөхдөө өдөр тутмын нэг жижигүрийн харьцаан дээр үндэслэгдсэн. А эсвэл зүгээр нэг шүний нэг сексэн дээр ч юм уу те. Иймэрхүү байдлаар ингээ харилцаа маань ингээ явагдаад байдаг. Яг нөгөө яг жинхэнэ нөгөө эрэгтэй хүний маань сэтгэл зүйн хувьд хэрэгцээт байдал нь хангагдсах нь улам багасаад байдаг. Учираас нөгөө талаараа нөгөө эрэгтэй хүмүүс маань бас хүүхэд рүүгээ одоо хандлагын ч гэсэндээ одоо буурдаг юм байна л да. Тэгэхээр хүүхэд бол яг ингээд нэг тал яг ингээд аав ээж нь хоёулаа тэр хүүхдийн хүмүүжил хүүхдийн одоо тэр боловсролд аль аль талаас нь анхнаас нь хойлоо яг ингээд ижлэхэн оролцоотой байж ич одоо хүүхэд яг бүрэн бүтэн хайр халамжаар өсөж төрнө. А гэтэл нөгөө их их манай эмэгтэйчүүд манас гомдлоо штэ ингээд хүүхдтэй цаг зав гаргасангүй гэр орны ажил туссангүй өнөөдөрэгээд нөхөр нь жоохон хойш суу хандлагатай. За энэ нь бас нэг талаараа бидний зүгээс ямар алдаа гаргаад ийм байдалд хүргэсэн байдаг гэхээр нэг талаасаа бид нар яг энэ алдаа гаргасан байдаг бахны гэр орны ажил өөр хүүхдэд нэгдүгээр тавиад а нөхөртөө өгөх ёстой тэр зүйлүүдийг бүр хойш тавиад хэрэгцээг нь маш ингээд баг хангаж байгаа учраас нөгөө эртөө хүмүүс маань за зэ энэ угаас намайг тоодогч биш дээ. За энэ угаас хүүхдээ нэгдүгээр тавьж байгаа юм чинь гэсэн нэг тийм хандлагаар ингээд ерөөхдөө за тэгтээ түрүү ээж нь өөрөө хийчин дээ гэсэн маягт ингээд хойшин суугаад байдаг юм байна. Тэгэхээр яг энэ ойлголтыг бид нэр өөрснөө анханасаа өгж байгаа учраас бид нар яг энэ дээр бас энэ одоо алдаа дутагдлаа бас зөв ухаарад нөхрөө
Заавал номер нэгт тавьж хүүхдээ хоёр тавих нь. Тэгтээ тэгээд хэлэнгүүт бас зарим эмэгтэйчүүд тэгтээ тэргүй гэр бүл хүүхэд хамгийн чухал хүүхдээ нэгт тавилгүй яаж ингэж ойлгож магадгүй. Аа гэтэл яг одоо өнөөдөр та бодоод үзээрэй, таны амьдралд таны та юу нэг ганцаардж гинүү. Та юу нэг хүртээ гомдлж гинүү. Нөхрөөс ирж хайр халамж танд хангалтгүй санагдж гинүү. Хэрэв яг ийм байдал үнэхээр танд тийм ээ гэж дотор ч тийм хариулт өгж байгаа бол яг сайн юмны хийснэ. Одоо нөхрийг нэгдүгээр тавих анхаарал халамж одоо юу яд гэнтэй тэр чинь ингээд тутагдсан байна. Тэгэхээр хүүхдтэй анхаарал тавьж байгаа, гэр орондоо анхаарал тавьж байгаа тэр бүх зүйлээ баг зэрэг бууруулад харин тэрийг эсэргээр нөхөртөө өгөөрэй гэсэн санаа. За бас нөгөө талаар. За нөгөө талаараа бас яагаад нэгдүгээр тавих хэрэгтэй вэ гэхээр та өөрөө нөхрийнхөө гомдоох ямар нэг юм хийгээгүй байж болно. Гэтэл одоо гадаад нийгэмдэр нөхөрч өдрөөр болго ажилдаа явж байгаа. Яг ажлын талбар дээр ороод ирэхээр маш өршөлтөндөө ажиллаж байгаагүй. Яд ч л одоо төрүү жилээс давсан үр дүн үзүүлэхин тулд илүү их чармааж байгаа. Илүү их мөнгө олохын тулд өрөө төлөхийн тулд тий банкны зээлээ төлөхийн тулд хүүхдүүдэд илүү сайн сургууль сургахын тулд амьдралаа илүү дээшлүүлэхийн тулд хоёр өрөө байраа гурван өрөө болгохын тулд ч гэдэм үү машинтай болохын тулд машинаа сайжруулахын тулд гэр бүлэрээ гадаад аялахын тулд гэх мэтлэгээр маш олон одоо шалтгааны улмаас нөхөртэй ажил дээрээ маш өрсөлдөөнтэй аягүй олон хүмүүстэй ингэж ажиллаж байгаа. Дээрэс нь ажил дээр нас одоо өөртөө нөрсөлдгөр одоо тийм чадвартай хүмүүс зөндөө байгаа. Залуу хүмүүс ч гэсэн байгаа тэднийг давж гүйцэх одоо тэднэртээ өөрсөлдөх гэдэг ингээд нэгсэнд аюу тийм стресстэй ер нь бол байдаг. Тэгээд дээрэс нь бас эн чин гэр бүлийн хариуцлага ингээд ер нь эрэгтэй хүн ингээд яг гэр бүл болсноос ахуулаад одоо тэр хүн хөтлөл ингээд ар гэрийнхэн бүх үүрэг хариуцлагыг өөрөө нуруунд дээр үүрээд ингээд 24 цаг тэр хүн ингээд явж яадаг. Тэгэхээр тэр маш хүн тач ингээд нуруунд дээр харахад нүдэн тарахгүй ч гэсэн тэр сэтгэл зүйн хувьд тэр аюух тийм даацтай одоо хүн тачааг ингээд өөр явж идэх учраас одоо яг ингээд гадуур нийгмийн харилцаанд ороод явж явах үедээ тэр бусдаас ирсэн ямар нэгэн тийм зэмлэл, шүүмжлэл, уур бухимдал, гомдол, тэ зөвхрөл яг энэ бүхний гертэ ингээд өдөржингөө ингээд ажиллаад ядраад ирж явах үед нь эхтэн маань гертэ яах чи орж ирдэг вэ гэхээр одоо нэгсэндээ зүгээр амар амгалан 50 орчинд орох гэж л гертэ орж ирдэг. Хамгийн ойр дотны хамгийн одоо ойлгож дэмжих хөстө тэр орчинд орж ирсдэг. Ууг нь л гэтэл яг хуу манай яг эмэгтэйчүүд маань нялх жоох хөвгттэйгээс болоод эсвэл гэртээ байнг байдгаас болоод одоо яадаг чинь те ямар нэгэн байдлаар нөхрөө яг тэр нэг тааламжтай сайхан байдлаар дийлэнхтэй ухтаж чаддггүй. Яг ажлаа тараад ороод ирэхэд нь сайхан ааштай ч бай, уурлаад бухимдсан ч бай болж өгөл чадвал одоо яг тэр одоо өөрөө хамгийн эмгтээлэг байдаг гэртээ сайхан цэвэрхэн хувцлаад зүгээр гэргийн хувц биш те айл болохоор тийм нөхрийнхөө хамгийн дуртай харах өнгийн өмсөх дуртай хувцын ч гэдэм үү те үгүй баян гошмаа хит хаяад ач юм ядаж те зүгээр ямар ч лсэн битгий тийм нэг өвдгөн гарсан чэйж нь одоо сүүн нуудулээ хөхний сүд туссан те нэг тийм бодолох модолохтай ингээл битгий байгаа ч яг за нэг хаа нэг байхад бол асуудалгүй. Тэгэхээр ерөнхийдөө эмэгтэй хүмүүс чинь яг гэртээ ингээд тэгээ байгаад сурчаар бүр ингээд бүр за намаа хин харахтай гээд ерөнхийдөө яг тэр байдлаа тасаад баг гэртээ байхдаа левч гэж зүөхгүй тийм ингээд сурцсан байдаг. Тэгэхээр одоо тэр чинь нэгсэн дэ удаандаа ингээд тий бид нэр харьцаанд нөлөөлж эхэлдэг. Тэгээд гэрлүүгээ ороод ирсэн ер нөхрийнхөө өөдөөс ингээд уурж бухимдаад ууртай хуцаартай. За ингээд жоохон оройтой тас зарим нөхрүүд мань орж ирдэг шүү дээ. Ажиллаа хийж хаад. Тэгэхэд тэнгуү тас маа ихэнх эмэгтэйчүүд мань бас жоохон уурлангуу ханддаг тий. Яагаад гэтэл яг нөгөө талаас ингээд бас хараад үзвэл тэр хүн хиний төлөө ажиллаж байгаа вэ? Гэр бүлийн хаан төлөө, таны төлөө, таны өөр хүмүүсийн төлөө, өөртөө өөр хүмүүсийн төлөө амьдралаа сайжруулахын төлөө ажиллаж байгаа. Тэр хүн зүгээр одоо өөрийнхөө ашиг сонирхлын төлөө тэр хүн тэнд ажиллаагүй байгаа учраас яг энэ өнцгөөс нь зөв өнцгөөс нь нөхрөө оолж гарч илүү би яавал илүү энэ нөхрөө дэмжих вэ гэдэг байр суурь дээр өөрөө авч тавьж байгаа сая. Тэгээ гэртээ ороод ирэхэд нь зүгээр л тэр хүн өдөржингөө ядарсан тэр ингээд ядарлаа та ядаргаагаа тайлж ирч хүч авахт нь хэдхэн минут олгоосай. Яд ч ихний нэг 30 минут зүгээр сайхан нэмсгэлээд хүүхдүүдэд одоо тэр хүнд тэрүүлж ядраахгүй зүгээр сайхан тайван хоол нэдүүлээд сайхан аних хэсэг амраагаад за яг ингээ өөрө ярих зүйл хүсчихвэл хоорондоо сайхан яриад тий
За тэг ямар нэгэн байдлаар ингээ бухимдсан зүйлээ ингээ хэлэхэд нэг учиргүй амар зөвлөө тахгүй хон шиг тэр хүмүүс маань өөрөө эрэгтэй маань өөрөө биднэрт асуудлаа хилдэг нь одоо энэ асуудлыг яаж шийдэх вэ гэж ингээ хэлж байгаа ш зүгээр л дотроо ерөөхдөө өөрөө мэдчихдэг зүгээр ингээ хилж тайшрах хэрэгтэй байдаг яг тэр моментэнд нь бид нар зүгээр л сонсоол өнгөрөх хэрэгтэй тэрнээс аа юм тийм бид нар эмгтээч тоорндоо зөвлөдөг шиг зөвлөх ер нь шаардлагагүй байдаг юм тэгээд нэг нөхөртэй ямар талаас нэг сайхан тайвширгал боломж олгоод өгч юм бол хэсэг хугацааны дараа тэр хүн чинь хоолой сайхан эдээд нэг 50 орчин цайхан амраад өөрөөхтэй араа сэтгэл нь байсаад ингээд нэг хэсэг хугацааны дараа эргээд тань руу анхаарлаандуулаад таныг улам илүү хайрлж халамжлаад тань руу илүү улам их татагданаа. Хэрвээ эсрэгээр ингээд эрэх ажилласаа ингээд эрэхтэн л хэрүүл маргаан хийгээл уурж цухимдаал ингээд нэг ярваас нь царай гаргаадах юм бол яг тэр царайны чи эсрэг үйлдэл хийдэг, өөрөө нь харж инээмсэглэдэг, өөрийг нь харж дэмждэг, ойлгодог, тусалдаг, тэгээд өөрийг нь тайван байлгаж чаддаг тэр эмгтэрүү ингээд өөрийн мэдлэг ингээд татагдаад тэгээл одоо нөхөр минь араар тавьчлаа. Нөхөр минь ингэчлээ гэл ингээл айгүй ол эмгтээчүүд ярьдаг. Гэтэл яг ясам дээр үндсэн ууг их суруулж байгаа бас өөр дээр нь бас нилээ их юм бас явж идэг гэдгийг бас ойлгоорой. Ер нь бол хэрэгтэй үнэ хувьд одоо яг тэр нэг өөр хон тэр дааж явж байгаа ачаа хариуцлага ямар нэг өөр хон тэр одоо ер хүн гэсэн бардамлаа ингээд одоо тэр хариуцлага биелүүлж чадахгүй болохоор хэрэгтэй хүнд бол одоо маш хэцүү байдаг аахгүй. Тэр яг энэ дээр л тэр нөхрөө нэгдүгээр тавь гэдэг ойлголт гарч ирээд байгаа. Зүгээр л нөхрөө нэгдүгээрт тавь. Өөрт нь уурлж бухимдалгүй өөргөө түр ингээд байрах хэрэгтэй. Тэр хүн маань ингээд өдөржингөө тэр стресстэж явсан тэр зүйлдээ яг нэг гэрте орж ирээд тайван амглан болоод би ч нэр яасан мүлээ ийсэн мүлээ гэдээ яг өөр өөртөө ярилцаа дотоод хүнээ сонсох тэр минутыг тэр хүнд олгож өгөх хэрэгтэй. Тэг яг ингээ хэлгээр бас зарим эмгтээчүүдийн дотор бодогдчихжээ магадгүй. Би ч гэсэн өдөржингөө ингээл хөөхдөө өчнө гэр орны ажлыг би ядарч ин би ч гэсэн бас амармаар байна штэ. Гэжж магадгүй. А тэгвэл та яг ингээ нөхрөөгөө уурлаад эсвэл ингээд ажилласаа энийгэд чамаг ороод ирэхэд ер нь л ингээ гадаар өдөржингөө яваал ороод ирэхэд тэр хүн гадуур аюул олон зүйлтэй тэмцэд тэмцэж орж ирж байгаа гэдэг юм асан санаад санахгүйгээр зөв шууд л яг ингээл өөрийнхөө тэр эмоцор хандаад би ингээл өдөржингөө ажилласан би бас ялгаагүй хөөхт арсан би ядарч би хоол исэн гэл орж ирэхт нь ингээл янз бүрийн гомдлоо тоочл эхлэх юм бол нөхрийн сэтгэл танаас холдноо л гэсэн үг өөр хүүхэн рүү явнаа л гэсэн үг та хэрэг тийм зүйлийг хүсгүй л байгаа бол одоо яг саний энэ аргуудыг хэрэглээд үзээрэй. Тэгээ энэ нь болохоор ихтэй хүмүүс болохоор зүгээр л эхнэрт нь таныг эхнэр чинь одоо эхнэр маань намайг ойлгохд юм бай, намайг дэмждэг юм бай, хүнд хэцүү үед намайг надад тусалж чаддсан юм бай. Яг тэр ойлголтыг л өгөх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл юу ч болж исэн хамаагүй би чамааг дэмждэгэ. Би чамааг дэмждэгэ гэдгийг л аюу сайн ойлгох хэрэгтэй юм ба. Тэгээ ороод ирэхээр нь бас тэр ажил төрлийн талаарш нэг асуугаад байгаа шаардлага байхгүй. Угаасаа бид нэр ихэнх нь одоо ажилд нь бараг тусалж чадахгүй. Хоёр өөр мэржлийн хүмүүс ээж болно. Эсвэл ажил дээр юу болж байгаа бид нар процессыг сайн мэдэхгүй учраас ажилд нь туслан гэхээсээ илүүтэй зүгээр яг ингээд ядраал ороод ирэхийг нь ойлгоод илүү төтөм ярахгүй тайван байх хугацааг нь олгоод өчх юм бол эхнэрээ хараа за намайг ойлгочих шүү гэдэг илүү улам ихэр хайрладаг болноо. Хүүхдүүдээ зохицуулаад, оройн хоолыг өөрөө зохицуулаад, нүртэй сайхан хооллох боломж олгоод, яг нэг өөр хөрөө байх боломжийг нь олгоод, нэгснээр яг л нэг тийм ээч шиг нь ласарна гэсэн үг л дээ. Тэр тухайн моментэнд тэгтээ баг зэрэг гэсэн үг шүү. Яг бүр амар ингээд яг ээч шиг нь бол бос биш. Эрэгтэй хүмүүс болохоор бас ингээд нөгөө талаараас ингээд их ажил хийж байгаагаа өөрийнхөө нэг үүрэг хариуцлагыг аюу сайн биелүүлээд эхнэртэй хайртай гэдгийг илэрхийлж байгаа арга хэрэгсэл гэж бас нэг талаараа ойлгодог учраас тэд нар юу нэг аюу хөтгөж оройтож ажиллаж ажилдаа ингээд бүх анхаарлаа төвлөрүүлж ингээд гэр орон үүрэгтэй ингээд өө эхнэрээ мартатлаа ингээд ажилдаг. Тэгээ энэ нэг талаараа ингээд эхнэртэй өөрийнхөө хайр сэтгэлийг илэрхийлээд байгаа. Би гэр бүлийнхэн төлөө хариуцлага үүрээд явж чадчих байгаа гэдгийг харуулах гэж оролддог. Тэгээд би эмгтээчүүд болохоор арай өөр төрлийн хайр хүсэтэйдэг. Гэхдээ нэг талаас нь нөхрийнхөө өгч байгаа өнцгөөс бас нэг хараад нөхөр маань гэр бүлтэй хайртай учраас ингэж их ажиллаж байгаа юм байна шүү гэдэг бас тэр өнцгөөс нь бас нэг харж агараа. Ер нь бол гэртээ ирэхийг ингээ алавтаад байх ер нь тийм таатай биш. Алавдах тусмаа л хүн ер нь ямар нэг юм алавтлагын хүчээр хийнэ гэдэг чинь л өөрөө сэтгэлээсээ тэр чинь хийхгүй нэг тийм нэг дуртай дургүй хийжтэй тий. Тэгэхээр гэртээ ингэж татна гэдэг чинь өөрөө яг тэр хүн гэртээ тайван байх гэж л ирж байгаа учраас яг тэр нэг тайван байх орчныг л сайн бүрдүүлээрэ эхний ээлжинд.
Тэгээд зарим үед бас нөхрүүд ингэдэг шнэ, ингээд нэг өөртөөхөө ингээд дотроо төлөвлөсөн одоо яг ингээд бидний ингээд бодлоор бол нэг тийм биелэгдэшгүй эсвэл одоо нэг тийм боломжгүй юм шиг нэг тийм юмнууд яриад одоо би нэг тэрэг хийчих чагаа, нэг тэрэг л ярьдаг тий. Нэгсэн яг энийг ингээд яриад өөрийнхөө дотор болж байгаа энэ өөрийнхөө зорилго төлгөө бид нарт ингээд яг илэрхийлж байгаа тэр үед нь бид нар өө наа чин тэгэж штэ ингээд гэд бид нар олон долоо юм ярьж зөвлөхгүйгээр зүгээр сонсоод хэрвээ бид нар ингээд шүүмжлэл наа чин тэгэж штэ ингээд тэгэл яриад эхлэх юм бол эртөө маань зүрх сэтгэлээ хамаа тань дахиж тэр талаар ярихаа байна. Сүулдэ өөрөөхөө үзэл бодол өөрөө одоо энэ дээр би юу гэж бодож чинь яаж нэж чинь гэдгээ ч ярихаа чинь. Тэгэхээр зүгээр тэр үед нь зүгээр л дуугаа сонс тэр хичнээн боломжгүй ясан ч гэсэн зүгээр л чи чаднаа, би чам тэтгэж гинэ гэдэг л тэр зүйлийг ойлголоод өгч юм бол боломжгүй чадахгүй байгаа зүйлээ ч гэсэн эргэтэй хүн гэр бүлийн хандлалуу өөрөө үүрэг харилцааны хандлалуу дотоод бодож санаж байгаа зүйлээ хийх юм төлө бүх хүчээтэй ажиллаж хийж чаддаг. Тэгэхээр зүгээр л ойлго дэмж. За тэгээд ямар нэгэн байдлаар тэр зүйлийг хийгээд алдаа гарахаас нь бид нараас айдаг. Тэгэхээр хамаагүй алдаг. Тэгэд хүн чинь алдаан дээрээ суралцдаг. Алдаа бол өөрөө цаад ахад шинэ нэг зүйлийг амжилтын бас эхлэл болж идэг. Тэндээс айгүйх туршлага хөрмтлүүлж идэг учраас алтхаас нэгад бид нөр өөрчлөж янз бүрийн зөвлөгөө ингээ өгөх гэж оролдоод байдаг. Зүгээр л эх хүнд тэрийн зүгээр даатгаал ойрх. Тэ. А харин ямар нэгэн байдлаар тийм шудраг бус зүйл хийсэн тохиолдолд одоо хүний хуурдаг ч юм уу яадаг ч тийм ямар нэгэн тийм шудраг бус зүйл хийж байгаа тохиолдолд бол харин яг тэрийг нь өөрчлөж юм бол таалагдахгүй байгаагаа илэрхийлэх хэрэгтэй. Гэхдээ энэ бол ингээд чиний төр зургийг хийсэн юм алдаа учраас өв чамайг бол би муу хүн гэж бодохгүй байна. Яг энэ үйлдэл, яг энэ хийсэн үйлдэлт чинь би бол одоо надад бол таалагдахгүй байна гэж хэлээл тэгэл ахиж тэргээд урсах байх хэрэгтэй. За нэг иймэрхүү байдлаар. За тэгээд өнөөдрийн подкастыг ерөөхдөө энд хүн хүрээд өндөрлөө. Ямар ч юм маш сайн ойлгосон баг. Тэр нөхрөө гэртээ ирэх хугацааг бол өөрөө сайхан харагдах нэг боломжийн цаг болгоод тийм цаг болгоод нөгөөдлөөр нөхрийнхөө 50 амрах тэр цагийг нь болгоод нэг өөрчлөлт үзээрэй. Тэгэд эргээд нөгөө нөхрчүүн яваа яванда баг баар өөрчлөлтөд гэр орны ажилд оролцдог болон таныг илүү халамжилдаг болон та ганцаардхаа болно. За ийм хөө өөрчлөлт төрнө. За тэгээд дараагийн подкастаар уулзъя. Түр баяртай.